Монголын хуульчдын холбооны мэргэжлийн хариуцлагын хороо үзүүлж байна. Монголын хуульчдын холбооны гишүүн хуульчин хүний эрх, эрх чөлөөг хамгаалах, шударга ёсыг баримтлах, хууль дээдлэх, ялгуурлан гадуурхахгүй байх, хараат бус байх, нууцыг хадгалах, хамгаалах, ашиг сонирхлын зөрчлөөс зайлсхийх зэрэг зарчмуудыг үйл ажиллагаанд баримтлан ажиллах үүрэгтэй. Хуульч эдгээр зарчмаа баримтлаагүй. Хуульчийн эрх зүйн байдлын тухай хууль, хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаанд баримтлах дүрмээ зөрчсөн гэж үзвэл, иргэн, байгууллага, албан тушаалтан зөрчлийг шалгуулахаар Монголын хуульчдын холбооны мэргэжлийн хариуцлагын хороонд гомдол гаргах эрхтэй. Тэгвэл мэргэжлийн үйл ажиллагааны зөрчил гэж юу вэ? Хуульч нь үйлчлүүлэгч, хэргийн оролцогчтой үл хүндэтгсэн, удаан доромжилсан байдлаар харьцах, худалдаа төөрөгдүүлсэн, хуурмаг итгэл төрүүлсэн мэдээлэл өгөх, ёс зүйн хууль бус зүйл зөвлөх, санал болгох, ажил үргэн гүйцэтгэх явцдаа олж мэдсэн нууцыг бусдад задруулах, улс төрийн үйл ажиллагаанд оролцох, хэргийн оролцогчтой дотно харилцаа үүсгэх, хэрэг маргааны нэг талыг байлцуулахгүйгээр нөгөө талтай харилцах, үйлчлүүлэгч, хэргийн оролцогч, бусад хуульчидтай ашиг сонирхлын зөрчилд орох зэрэг нь мэргэжлийн үйл ажиллагааны зөрчилд тооцогдоно. Мэргэжлийн хариуцлагын хорооно зөрчлийг шүүгч, прокурор, өмгөөлөгчийн төлөөлөл оролцсон хуульчдын бүрэлдэхүүнээр хянан шийдвэрлэж хариуцлага хүлээлгэнэ. Тэгвэл зөрчил гаргасан хуульчид ямар хариуцлага тооцдог вэ? Хаалттай болон нээлттэй сануулах, шүүгэд төлөөлөх эрхийг түтгэлзүүлэх, мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг түтгэлзүүлэх, мэргэжлийн үйл ажиллагаагаа эрхлэх зөвшөөрлийг хүчингүй болгох зэрэг сахилгын шийтгэл ноогдуулна. Хуульчийн талаар танд эсвэл танай байгууллагад гомдол байгаа бол хуульчдын холбооны мэргэжлийн хариуцлагын хороонд хандаарай.